Аниа мань болж байгаа. За. За одоо ямар жүжиг үзэх байлаа? Чи бодчих дөө. Юу идэх вэ? Би сүлд хоёр нийтийн тухай хийсэн болохоор одоо санаа байна уу? Одоо ерөөс санаа мэдэхгүй. За бид хоёр одоо ярилцаа тэгээд эргээ бүтүүлцгээе. Бид хоёр одоо жижиг сонгочлаа. Энэ маань эмгэн болох юм байна. Тэгээд эмгэнийхээ холоогоор явах юм байна. Тэгээд би болохоор өвгөн болох юм байна өө. За ямар ч бэлтгэцгээе. Өвгөө нэг сүйтэй будаа иддэг юм лөө. Нэг чи дэлгүүр гараад ирээч. Яа, дахиад нөгөө сүйтэй будаа юу? За за охин ач охиноо таталцуулж ирье. За ач охин бид хоёр явлаа шүү. Хөөе хөө чиний амд сүүн тамхи үнэртэй байна. Йоо, нэг хажуу талын балтуу надтай хамт шатаар тоглон гिचээд миний хажуу тамхи татаал исэн. Чи ач охиноо дагуулаа явц юм уу? Яагаад юм? Сахилуулсан. Хүн болгоос барыг нохой юм уу? Хөө. Өвөө чинь тамхи татсан уу? Эсвэл ажуу талын ах чинь тамхи татсан уу? Чи юм уу? Муухай хүү чинь намайг цохин гинэ. Муухай чи юм намайг цохин гисэн үү чи аа? Байчи. Байчи. Хүн цохоо чи юм уу? Им бүр ямар том дудаа. Байчи. За за битэрийн жүжиг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Баяртай. Санаа за бид бараад бол хэдүүлээ одоо нууцаа одоо манай дүү бидний хажууд байхгүй байх гэдэг одоо хэдүүлээ нууцаар одоо манай дүү одоо яг энгийн 3 өдөр яг өдрийн 3 өдөр яг яаж байх вэ гэдгийг бүгдээрээ хамт үзцгээе. За одоо телефоноо юу гэх үзцгээе. За нүүрэндээ төрөх гэж байна манай. Телефоноос талан барин хамаа. Бүгдээрээ яг одоо 4 өдөр яг яаж явах үзцгээе. За бид нар харанхуйд байх чаленжийг үзвэл та нар ядч нэг 3 лайк хүрсэн байгаарэ. Амжилт. Тэгээд өглөөний маань төлөөнө баяртай гэрээ. Баяртай.